хэдүүлээ ингээд удаж ирсэн ч гэсэн энийг нэг дэмжиж явуулаад тэг гол нэг явцын дунд нь бас болж өтөхгүй юм гарвал засаад ингээд явсан дээрээ айлын өмнө бид нэг тийм эвгүй байдалд орцсон л явж байгаа. Гэхдээ айлын талд эвтэй харагдахгүй буруу зөрүү юм хийж бас болохгүй байх л да. Тэгээ цаг алдсан байх. Тэгээд би бол ингээд дэмжиж явъя гэж бодож байна. Бүтэн 2 жил 6 сар алдагдж шээ. Энэ хмуушу та нар одоо 60 хэдүүлээ байхдаа 2 удаа энийг нэг удаа унгаад чих буруу да. Тэгтээ засарсан байх юмнууд нь. А тэр энэ захирагч гээд байгаа хүүхэд хэлэхэд тэр хүн дөрөг болно гэдэг чинь тоглоом оо. Бид нар хятадын зээлээр маш их мөнгө хийсэн байхгүй. Тэгээд тэр төсөл шалгаруулдаг гэдэг болилтой. Би тэнд юусэн итгэдэггүй. Тэр ямар төслийг яаж шалгаруулдаг. Тэрнээс мөнгө авдагч байсан буруу. Дуудлах худалдаагаар л ямар нэг хэмжээгээр зарах хэрэгтэй. За үйлдвэрлэлийнхээ талын ямиг харин нэг жаахан ямар арга ухаан байна? Бусдуулаас бас суралцаарай. Бусад тэр нэг дэлгүүр мэлгүүр байдаг газрыг дуудлах худалдаагаар зарах шүү дээ. Тэнд ямар хилэн засгийнх нь төсөл хөтөлбөр шалгаруулна гэж юу байдгийг. Тэгээд 50 хэдэн сая доллар хийчихэд тэр үн төгрөг болдог. Тэрний төсөв авдаг. Тэр төсөв авдгийг одоо бас та нар өөрсдөө гүүгээд энэ 60 хэдэн хүн байна дээ. Учрыг нь олоод тэр болиулчаач. Тэрнээс дуудлах худалдаагаар орсон мөнгнөөс нөгөө дэд үтсээ хийлдэ. Анхны концепци хилээд нь шүү дээ. Ингиж хийсэн төс тэр Хөрлбаатар байноу хэмбэлээ жавхланд өгчөөд тэрний царай араас уугаж ерөөс яриаг байхгүй. Ингээд энэ бид нар энэ улс орн ингээд явж яхад цаг хугацаа өнгөрөхөд энэ анхны үжил баримттэл концепц тэр юм замдаа маш их завхарч алдагдж байна. Тэгтээ та нар энэ бие нөгөө өнгөрсөн юм ярьж байгаа учраас эндээ санаа аваад энийг тэг зүв болгочих. Одоо 6 дөрөв төгрөг чинь бас жоохон мөнгө байхгүй. Гэхдээ 50 хэдий хийсэн мартчихлээ. 58 байлгүй. Тэгээ тэр чинь замын өдрөө бас хийсэн байхгүй ингээ нийлээд эн чинь хоёр тал руу хийсэн за хэд ч хийсэн ямар ч байсан их мөнгө хийсэн. Тэгээ концепц ойлголт доо одоо эндээс дуудлагуудаар олсон мөнгнөөсөө тэрнийхээ дэд үтсийг хий дахиад ч жаахан байгаах тэрнийг хийч ингээл сайхан амар сайхан жаргал ажиллаж яах хэвээр байхгүй юу та. За би буруу зөрүү зарим нэг юм зөрүүлсэн бол уучлаарай. Тэгээ та нар зөв ажиллаарай идэвхтэй ажиллаарай гişүүд минь энийг нэг хурдхан шиг дэмжиж өгөөд явуулсан дээр байх. Баярлалаа.